За гадаадаас хөнгөлөлттэй зээл авч төсвөлтөөр хэрэгжүүлэх ээлжид одоо бас нэг асуудлыг л ярьж байна л да. Ер нь бол гадаадын энэ хөгжингүй орнууд тухайн өөрийн орныхоо үйлдвэрийн бүтээгдэхүүний борлуулалтыг дэмжихийн тулд энэ хөгжиж байгаа энэ буруу орнуудад хөнгөлөлттэй зээл олгодсон байна гэдгийг би бол өөрийнхөө хэрэгжүүлж байгаа төслийнтэй харьцуулж харахад энэ бол бодит юм байна гэж харж байгаа. Нөгөө тэгвэр гадаадын тэр төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлж байгаа тэр одоо бүтээн байгуулалтыг бол тухайн одоо тэр зээл олгож байгаа орны компаниуд нь ерөнхий гүйцэтгэгч байж гүйцэтгэдэг. Тэгэхээр энэ зээл бол эцэстээ бол яг нь монголчуудад өөр болоод үлдэж байгаа юм. Өнөөдөр бол валютын зээл. Тэгтэл манайх одоо эн чинь 10 жилийн хугацаатай, 30 жилийн хугацаатай, 40 жилийн хугацаатай л гэж байгаа юм. Тэгсэн мөртөө тэр орнууд бол тухайн орныхон үйлдвэрийн бүтээгдэхүүнүүдийг борлуулалтыг хөгжиж байгаа буруу орн руу одоо борлуулалтын дэмжихийн тулд ийм арга хэмжээ авдсан байна. Өөрийнхөө орны тэр хөгжингүй орнуудынхаа өөрийнхөө орны компаниудыг энэ төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх ерөнхий одоо гүйцэтгэгчээр бас оруулсан байна. Тэгээ одоо 30 жилийн дараа 40 жилийн дараа валютын ханш нь хэрвээ өсчих юм бол хооч ирээдүйн минь ямар хэмжээний өрөнд орох юм бэ гэдэг юм энд харагдаж байгаа. Жишээ нь 2012 онд одоо энэ Азийн хөгжлийн банк Солонгосоос гэл ингээд эрүүл мэндийн салбарт хэрэгжүүлж байгаа 55 сая долларын зээлүүд чинь бол тухайн үедээ Монгол төгрөгөөр 71 тэрбум л болж исэн байсан. Зөвхөн өнөөдрөөр бодоход одоо 5 жилийн дараа бодоход 140 тэрбум болцсон л явж байна. Тэгэхээр би эндээс юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр одоо энэ эрүүл мэндийн даатгалын сан байна. Нийгмийн даатгалын сан байна. Эдний чинь нөөц нь 400-аас 500 тэрбумаар байж байгаа. Тэгээд арилжааны банкудад байлгаад тэгээд нэг тодорхой хэмжээний хүүтэй байлгаад бас жаахан өсгөд юм шиг байгаа юм л да. Гэтэл би бол бодит төр одоо юг харах гэхээр хөгжлийн банк буюу засгийн газрын дэргэдэх банкнаас валютын зээлийг жилийн 10.1 хувьтай зээлээд тэр хөгжлийн банкнд байгаа татвар төлөгчдийн мөнгө жилдээ 15 сая доллар дээр жилдээ 1.6 сая доллараар өсгөж өгч байна. Гэтэл энэгээрээ өнөөдөр улс оронд хэрэгтэй ард түмэнд нэн хэрэгцээтэй байгаа төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж болдсон байна. Дээр нь дахиад дотоодынхон энэ татвар төлөгчдийн мөнгийг өсгөж болдсон байна гэж би харж байна. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын сан гэхэд жилдээ 400-аас 500 тэрбум төгрөг буюу энийг валютад одоо валют болгох юм бол 200-аад сая доллар. Гэхдээ энийг жилдээ яг ийм байдлаар энэ засгийн газрын дэргэдэх банкндаа байлгаад тэгээд энийг энэ аж ахуйн нэгжүүдтэй сайн ард түмэнд хэрэгтэй төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд бас л ийм хүүтэй нөгөөд жилдээ нэг 20 сая орчим долларын одоо доллараар нөгөө мөнгө өсөд байж болж байна. Тэр 20 сая За бэлэг тишүүн нэмэлт 1 минут. 20 сая доллараар тухайн салбартаа эрүүл мэндийн салбартаа ард түмэнд хэрэгтэй төсөл хөтөлбөр хэрэгжүүлж болох нь биш. Ийм бодит юм байхад яагаад иймэрхүү энэ нийгмийн даатгалын сан эднэрийг ингээд энэ улсын банкаараа дамжуулаад энэ дээрээ бодиттой яг энэ амьдралаар хэрэгжиж байгаа ийм юмыг өсгөх боломж байхад хийдгүй юм бэ гэдгийг би хэлэх гэж байна л д. Үүнхээр төгрөгийн ханш унаад ах юм бол 30 жилийн дараа 40 жилийн дараа одоо энэ авчаад байгаа зээлүүд чинь валютын зээлүүд чинь бүр хичнээн их найд болж одоо үнэхээр ард хооч ирээдүйд хүнд болох нэ л гэдгийг би хэлэх гэж байна л да. Тэгээд энэ талаар ямар боломж байна? Дотоодынхоо нөөцийг ашиглаад энийг зүгээр арилжааны банкнд биш төрийнхөө банкнд байлгаад ингэж өсгөх боломж байдгүй мүү гэдэг юмыг би хэлэх гэж байна. Та энэ талаар хариулт өгөөч. За одоо ирэх
Хүрлбаатар сайд асуултанд оруулна. За одоо бид нар энэ Азийн хөгжлийн банкнаас авах зээлийн тухай ярьж байгаа. Азийн хөгжлийн банк бол өөрөө 67 орны гишүүнчлэлтэй. Ямар нэгэн орны одоо эрх ашгийг одоо урдчилж тавьдгүй гишүүдтэй бүгд ижил ханддаг ийм байгууллага. Тэгэхээр аль нэг орных нь одоо бүтээгдэхүүнийг нөгөө нэг улсад нь одоо зарах ийм зорилго бол байхгүй гэдгийг би нэгдүгürt хэлмээр байна. За хоёрдугаарт нь эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг хөгжлийн банкаар дамжуулаад зээл гаргаж болох уу гэдээ ингэж асууж. Энэ бол болохгүй. Яагаад вэ гэхээр хөгжлийн банкнаас олгож байгаа зээл бол өөрөө эрсдэлтэй зээл ба. Нийгмийн даатгал бол тэтгэврт гарахаараа тэтгэврээ авах гэж байгаа хүмүүсүүдийн мөнгө байждаг. Үүнийг хамгийн эрсдэлгүй газар одоо байршуулж явах учиртай. Хөгжлийн банкнаас олгоцсон одоо өмнөх зээлүүдийг чи одоо хичнээн чихнөө сая нэг шалгалтын дүнгээр гарсан бараг 700 тэрбум одоо муу зээлд орцсон явж байгаа сураг сонсогч байсан. Тэгэхээр татвар төлөгчдийн тэтгэврт гаргаж байгаа хүмүүсүүд өөрсдийнхөө зориулж ирээдүйд авах тэтгэвртээ зориулж өгсөн мөнгийг нь эрсдэлтэй зээлүүд рүү хийгээд тэр нь авсан компани дампуураад төсөл нь бүтэмжгүй болох юм бол тэр хэмжээгээр тэр одоо хөрөнгө мөнгө бол эрсдэлд орно. Тэгэхээр ийм агуулгаараа бол энийг бол огтхон одоо дэмжих боломжгүй байдаг. Яллахаар эрсдэлгүй байдалд бол байршуулж явах учиртай. Хоёрдугаарт энэ эрүүл мэндийн даатгалын мөнгө, нийгмийн даатгалын мөнгнүүд нь бол одоо хэрэглэгдэж байгаа нийгмийн даатгалын мөнгө бол өөрөө алдагдaltaа сан байж байгаа. Мөнгө нь богино хугацаатай, ликвидити их шаардагдах хэвээр, хөрөх чадвар их урд байх хэвээр. Гэтэл тийм учраас энэ богино хугацаатай шин чанартай байгаад байдаг. Хөгжлийн банкны зээлүүч урт хугацаатай зээл рүү гарах хэвээр болчиход байдаг. Тэгэхээр богино хугацаатай их усүрийг урт хугацаатай зээл рүү хийнэ гэдэг нь өөрөө бас тэр нэг хугацааны юм зөрчил гараа явж байгаа гэдгийг би хэлмээр байна. Тэгэхээр энэ хоёр сангийн мөнгийг бол хөгжлийн банкнд өгөөд тэндээсээ зээл гаргана гэдгийг бол одоо дэмжих одоо ямар нэгэн одоо боломж бол байхгүй гэдгийг бол хэлмээр байна. За бэлэг тишүүн нэмэлт 1 минут тодруулна. За Хүрлбаатар сайд маань сая хэллээ л дээ. Засгийн газрын дэргэдэх банк татвар төлөгчдийн мөнгөөр зээл олгож байгаа банк хамгийн найдваргүй банк байдгаа гэдгийг тодорхойлж хэлж байна. Найдвартай банк нь хувийн хвшлийн банкуд байд юм байна. Тэгэхээр өнөөдөр манай төрийн алба, манай төрийн эрх мэдэлтийн албан тушаалтнууд энэ төрийн үйлчлэгийг гүйцэтгэж байгаа хүмүүс маань ямар хариуцлагагүй байд юм бэ гэдгийг л энд харуулж байна шүү дээ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт за энэ гадаадын төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ингээд яам бүр дээр төсөл хөтөлбөр болгоноор ажлын алба байгуулагддаг. За тэр ажлын гадаадын төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа ажлын алба шүү дээ. Маш өндөр салентай нэг хэсэг хүмүүс байдаг юм аа. Гэтэл эдгээр тэр өндөр салентайгаа байж яхын тулд энэ төсөл хөтөлбөрүүдийг жишээ нь 3 жилийн хугацаанд хэрэгжих. Хүрлбаатар сайд асуултанд оруулна. За 3 жилийн дотор хэрэгжиж дуусгах ёстой төслийг урт хугацаа алддаг зүйлүүд бий. Тийм тохиолдлууд нэлээд байгаа. Тэгэхээр энийг бид нараа юу гэж үзэж байгаа вэхээр энэ ийм төслүүдийн хугацааг сонгохгүй гэдэг хатуу байр суурьтай бид нар хандаж бичгээ болдог. Энэ төслийг та нар цаг хугацаанд нь багтаагаад хэрэгжүүл. Үүний цаана хүү явж байгаа. Ажлаа хариуцлагатай хий, богино хугацаанд үр дүн гаргаж ажиллаа гэдэг ийм л шаардлага тавьж байгаа. Бэлэгдэхүүний хэлж байгаа тэр хугацаандаа багтдаггүй хугацаа сонгодог зүйлүүд бол нэлээд байгаа. Энтээс бол санал нэг бол байна. За ер нь хөгжлийн зээл энэ хөнгөлтөө зээл гэж байна. Эксим банкны зээлүүд бол тухайн орныхоо экспортыг дэмжиж байгаа учраас бэлэг тишүүний яриад байгаа зүйл бол тэр
бус төслүүдээр тийм чиглэлүүд байдаг. Хөгжлийн зээлийн нөхцлүүд ондоо гэдэг бас тодруулж хэллээ.